Hi guys. Hi guys. Миний тавтай морил. Тэгээ бид гурав Хятадын Вэйхай гэдэг хотод ирсэн байна. Сургалтаар ирж байгаа. Тэгээд дэлгүүр ороод хятад snacks авч утсан байгаа. Тэгээд тэднийг одоо туршиж үзцгээе. Yay! Өөрөө танилцуулаарай та. За, намайг Энэрэл гэдэг. Би Цэлмүүний ангийн хүүхэд. Тэгээд яг одоо бол Цэлмүүний өрөөний хамтрагч болоод амьдарч байгаа. Ундрам байна. За, эхний snack болохоор ийм Oreo авсан байгаа. Яг Хятадд болохоор Oreo-ны аймар олон төрөл өгдөг юм лээ. Монголд болохоор хоёр л төрөл, гурван төрөл. Нэг нь дотроо цэнх цагаантай, нөгөөх нь бортой. Тэгээ болоо. Тэгээд Гүзээлзгэнтэй. Гүзээлзгэнтэй тий. За, ингээд энэ болохоор тэгээ ийм цэцэгний зурагтай байхаар авсан. Хятад болохоор ингээд бүр доторх юу нь ингээд хоёр төрлийн амттай ч байдаг юм билээ хүмүүсээ. Задалчих уу? А тийм, бид гурван зарим хүмүүс. Бид гурав ингээд заримнууд нь бөөний үнээр идэм лээ. Тэгээд ингээд ээлжлээд зарим удаа авъя гэж ярьсан. Oh my gosh. Ямар хөөрхөн. Oh my God! Wow! Энд чинь нэг хоосон зай байгаад байгаа юм. Who ate my Oreo? Тийм юм ярихгүй байна. Сони. За. So good. За, Ямар хөөрхөн юм бэ? Үзчих үү? Mm-hmm. Now that's what I'm talking about. Яг жинхэнээсээ цэцэг шиг амттай байх юм. Энэ хоёроос ингээд цэцэгний ус авсан чинь бүр яг цэцэг шиг амттай байсан. Ундрам ингээд харахад байна. Ер нь бол тиймэрхүү юм битгий аваарай. За, энийг бол битгий аваарай. Энэ бол 100% no. Цагаан өнгөтэй цэцэг нь болохоор яг будааны шүүсний тий заваан хувилбар. Будаа ингээ угаагаад тэр гаргасан усаа ингээ хийцэн юм шиг ингээд амтчихсан. Энэ яг цэцэг нэг тийм аймар гоё гэж хэлэхгүй. Гэтэ Oreo-ны бүр ингээ аймар sweet амт нь алга. Энэ амтангууд цэцэг хийхгүй ч болох юм байна. Аймар хэцүү цэцэгний заавал юм урал хий. 10-аас би 8 өглөө. За. 8. 7. 7. Таалагдахгүй таалагдахгүй нөө. Нэг ногоон гоё юм уу? Ногоон гоё. Матча гоё шиг юм лээ. Матча яг ингээд уухаар нэг дажгүй биш ч гэсэн печеньд ингээд матчатай печеньүүд аягүй дажгүй. Матча идэхээр дажгүй гэж. Да. So true. За, next. За, энийг үзье. Манай сургуулийн банди өгсөн ба. Brother, ugh. You know what? Чихэртэй арай шиг үнэрт. Тэгээ дотор нь молоко шиг юмтай гэсэн. Энэ аягүй сонин үнэртэй байна. Яг ч ингээд үнэртүүлэгч амт. Өнгө оруулагч, үнэр ор. За, ундаа хань нөө. Ундаахгүй яа. За, бүгдээрээ ундаагаа ууж үзчих үү. Тор. Ийм лимонтой Pepsi. Энэ тор. Би одоо ч нэг ингэж ийм цай авчиад ууж дуусгаагүй. Just tastes like normal Pepsi. What is this? За, энэ болохоор Яг дажгүй. This is 6 out of 10. And this is 5 out of 10. 6 out of 4. Энэ арай. Oh, okay. Энэ бол зүгээр энгийн Pepsi. Энэ зүгээр энгийн Pepsi юм. Юу штэ. Энэ бол 9 заяа. Тийм. Ялангуяа хүйтнээр нь нэг хачин юм бол maybe like 2. No, I give it 1. 0. За, дараагийнх. Wow. Тан тараа. Hallelujah. За, энэ болохоор ингээд гадуураа какаогоор бүрхсэн. Тэнгүүтээ дотроо ингээд. Нэг жоохон желе шиг юутай юм шиг үлээ. Тэгээ иймэрхүү юмнууд ер нь дажгүй байдаг шүү дээ. Гоё. Энийг ингээд Ингээд салахгүй байх юм би яах вэ? Аа яг зүгээр. За. Okay. 3 2 1. А мочи юм уу? It's okay. Тэгээ заримдаа юм золиортой юмнууд дажгүй байдаг шүү дээ. Мм. За хэд вэ? Надад бол 7. Би 8-ыг өглөө. 7. Okay, next. Энэ бүр ингээд аймар өвөрмөц харагдаж байна. Аа. Зүгээр амт нь гайгүй байх. Okay, яг зургантайгаа бол адилхан байна. Гэхдээ арай orange харагдах юм. What the fuck? Яг ер нь бол ингээд ямар нэгэн snack гэдэг зурагтай яг адилхан байд. 3 2 1. Өмнө нь юу идлээ нэг иймэрхүү амттай. Аа. Нөгөө би бас нэг чипс авсан чинь нэг иймэрхүү дүнэртэй гадсан шүү дээ. Бараг холилдсон амттай. Shrimp үү? Мм. Shrimp. I don't like it. Аа тийм өнөөдрийн бас тэр нэг юу будааны юуг нэг тосон шарсан байсан шүү дээ. Будааны юу? Өглөө. Цаас. Будааны цаас. Мм. За за. Надад бол 8. Би 6-аг өглөө. 7. Дараагийн гараад. This looks very good. Энэ ингээд Skittles-ийн gummy заяо. Тэр энэ ингээд ийм юмнуудтай. Ooh, smells so good. Мм. Bombastic side eye. Наа ямар нэ? Аймар зөөлөн байна. Гэхдээ Дотроо дотроо арай цөөхөн үү? Тал нь идсэн юм шиг байна. Мм. Үгүй стил муухай. Гэтэ ер нь sour ирзэн чихрээс бусд нь ер нь таалагддаг. I like this. Эсвэл өөрөө авсан болохоор тэгээд байгаа юм болов. 4. Оо. 4.3. I'll give this a 9. За надад бол их таалагдлаа. Би зүгээр би энийг юу гэдгийг мэдэхгүй заяа. Зүгээр SpongeBob-ийн царай харж байгаа нэг авсан. I don't know. Би ингээд зүгээр SpongeBob хараад вау гэж бодоод ингээд so I took it. За. What the fuck bitch? Oh, за төлөв. Өндөр мэдсэн. Аа, cheese cheese тэй jelly. А амьдралдаа юм амсч байгаагүй маань. What is this? Би бол амьдралдаа ийм сонин jelly амсч үзсэн. Яг хоо мэдэхгүй би энэ нэг одоо ингээд яг яаж react хийх юм мэдэхгүй байна. Би л 2 оноо өглөө. I'll give it 5. It's meat. Аа, би бол 4. За энэ бараг сүүлийн баг шиг байна. За энэ болохоор ер нь бол зүгээр л чипс. Энийг болохоор зүгээр Lay's-ээс өөр ямар өөр ялгаа байна уу гэдгийг нь амсч үзье. Энэ хажууд нь бол зөндөө Lay's байсан. Аялалт нийгмийн улсаа гэж. Аа ингээр бүр идэхэд аймар амар болж шээ. Тэгвэл бид нар чинь гараа ингэж Oh my god. Би ингээ авч идэ. Гоё юм тийм. Гараа. Яа. Да. Yeah. It's just But энэ Lay's-ний tomato-ны амттайгаас бодвол амттайг бодвол tomato нь илүү сайн амтагдаж. Илүү чихэрлэг юм шүү. Угаасаа Аймар Надад бол яг Энэ яг улаан лал амтагдаж. Энэ яг жинхэнээсээ яг tomato-гоор хийгдсэн байхаа. Мм. Нөө нэг шархаараа хэртүүштэй штэ. 8.9. 9. 8. 8. Ундрам за хамгийн таалагдсан аль вэ? Ундаа юу? Ундаа. <laughs> 10-аас 10. Тэгээ бас зарим яг Би гоё гэдэг юм мэд. Монголын Марокко шиг амтагдсан. Марко зарим. Марака зарим. Тийм. Зарим хэд байсан хүмүүс аа? Жармаг 9. За. 10. Мм. Миний хамгийн.